Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Монголын анхны эмч ажилтнуудын дунд зохион байгуулагдаж байгаа Сэрэлт-2 реалити шоу нэвтрүүлгийн 2017 оны анхны дугаар үзэгч та бүхэнд хүрч байгааг дуулгахад таатай байна. Тэгэхээр яг одоо цаг 7 цаг 00 минут энэ өдөр Сэрэлт-2 реалити шоу нэвтрүүлгийн маань оролцогч багууд анхныхаа даалгаврыг авах учиртай. Тэгэхээр 9 оролцогч 3 баг өөр өөрсдийн тус тусын имлэг дээр яралтай тусламжийн тасагт ажиллана. Ингээд энэ удаагийн дугаарыг үзэгч та бүхэн тоглон сууч хүлээ авч үзнэ үү? Багуудаа амжилт хүсье. Сайн байцгаана уу үзэгчдээ. Товлсон цагт сувгаад тааруулан шоу нэвтрүүлгийн шинэхэн дугаараа хүлээн суугаа та бүхний энэ өчийн амар мэндэгээрье. Монголын анхны эмч мэрэгжилтнүүдийн дунд зохион байгуулагдаж байгаа Сэрэлт-2 цоошин реалити шоу нэвтрүүлэг үзэгч та бүхэнд 2017 оны анхны дугаараа өргөн барьж байна. Урсах амьдрал хүмүүний ертөнцид бусдын лайдал ажиллаж, хөдөлмөрлөж, элэг бүтэн амьдрах нь энэ цагийн жаргал үзээ. Танд хичнээн мөнгө, эрх мэдэл байлаач өвдөж зовсон цагт бүгд л адилхан эмнэлгийг зорж, эмчийн тусламжийг хүсдэг. Энэ бол нууц биш үнэн. Харин Монголын эрүүл мэндийн салбар, эмнэлгийн чанар, үйлчилгээ, эмч мэрэгжилтнүүдийн чадвар, тэдний ажиллаж байгаа орчин үзэгч танд ил болгохоор Сэрэлт-2 реалити шоу нэвтрүүлгийг санаачлан үзэгч танд хүргэж байгаа билээ. Нэвтрүүлгийн гол дүр болох оролцогчид өнөөдөр төслийн багаас өгөх анхны даалгавар хүлээн авна. Хүний амь нас, эрүүл мэндийн төлөө цаг наргүй гүйцэтгэхэд анх удаа камерын өмнө ажиллах юм. Ямар цаг үед ямар тохиолдол ирэхийг тэд мэдэхгүй. Энэ бол яаралтай тусламжийн тасаг. Ирсэн өвчтөн үйлчлүүлэгч бүрт бүх талын тусламжийг үзүүлэх нь яаралтай тусламжийн тасгийн эмч нарын онцлог. За бүгдээ өглөөний мэнд. Өнөөдөр ингээ бидний анхны гүйцэтгэлийн өдөр байна. Одоо манай бусад багийн гишүүд маань дотор ирсэн хүлээж байгаа. Одоо гишүүдтэй бүгдээ хамтдаа эхнийхээ даалгаврын талаар ярилцгаая. Сайн байцгаана үзэгчдээ. Өглөөний мэнд. Өнөөдөр миний шоуны хамгийн эхний өдөр байгаа. Тэгээд ямар даалгавар ирэх нь маш сонирхолтой байна. Тэгээд одоо 8 цаг 5 минут болж байна. Ажил маань 8 цаг 20 минут эхэлнэ. Ингээ одоо орж багийн гишүүдтэйгээ уулзцгаая. За өглөөний мэнд үзэгчдээ. За өнөөдөр Сэрэлт-2 шоуны эхний дугаар эхэлж байгаа. За миний бие бол Шастины залуучууд багийн гишүүн Батмаг мөрөж юмч байна. Өнөөдрийн хувьд бол өглөө 6 цагт ирээд яралтай ажилбарт орчоод амжилттай болж одоо ингээ гараад байж байна. Одоо 8:20 болж байна. Ямар ч сайн ажиллаа эхлээд засгийн өвчтөнтэйгээ танилцсан. Дээрээс нь багийн гишүүдтэй уулзаж өнөөдрийн даалгаврыг авна. Танаа яаралтай тусламжийн засаг дээр анхны даалгавар явна. Тэгээд өнөөдрийн төлөвлөгөөг одоо манай дагва танилцуулаа. За тэгэхээр яаралтай тусламжийн тасаг маань болохоор хамгийн гол зүйл болохоор эрэмблэх хэсэг гэдэг байгаа. Өвчтөн гаднаас орж ирэхэд эрэмблэх хэсэг дээр өвчтнийг хүлээж аваад үзлэг, шинжилгээ төлөх асуудлыг би бол баццаг эмчээр даалгая гэж бодож байна. Зөв өмөх болд юм чинь. Шаардлагатай тусламж олон урьдчилсан оншийн тал дээр болохоор баццаг эмчтэйгээ зөвлөдөөд бит хоёр шийдвэрээ гаргаад явъя гэж бодож байна. Цааш онцлогоонд явах энэ тээвэрлэх энэ компьютер томограф дуран ингээд энэ асуудлыг болохоор төрс байдлаар хардаг. Тэр нэг шийдвэрийг манай мөнх болд эмчүүнээс тодорхой хэмжээнд үнэлт өгөөд энэ яаралтай аглаа нүггүй гэдэг шийдвэрийг өгөх учраас би таныг энэ гол асуудлыг бол танд өгч байна. Болж байна уу? Болоо болж байна. Тэгээд бидний хамгийн гол хийх асуудал болохоор энэ яаралтай тусламжийн тасгийн ажиглах хяналтын хэсэг дээр болохоор тухайн хүнийгээ бэлдээд яаралтай энэ хагалгааны заалт нь эрчим тэмцлэгний хэвтэх байна уу? Тэр өрдөл эмийн эмчилгээ өвчтнийхөө докторжуулах асуудлыг шийдвэрлээд байжээ гэж би бодож байна ерөнхийдөө. Хоёр дахь асуудал нь болохоор бид нар шаардлагатай энэ өвчтнүүдийг төрөлцсөн нарийн мэргэжлийн профессор докторудаа дуудаад зөвлөгөө хийгээд энэ асуудлыг шийдвэрлэе гэж бодож байна. За тэгвэл тэгээд манай анх дэх мандаалч багийнхаа урагшаа бүгдээрээ өнөөдрийн ажлыг ажилттай эзэн шүү. За хүндхэн хараад ирсэн. За ажил нэг. За хэлээ гараа. Нэвтрүүлгийн оролцогчид нэг эмнэлгийн өөр өөр тасгийн эмч нар. Тэд баг болж өөрийн биш өгөгдсөн даалгаварт
нийцэж ажиллах ёстой. За сайн байна уу энэ чимэггүй. За ямар зөөр вэ одоо танд? Миний одоо зүрх ингээд байнга өвдөд тэгээд даралт ихсээд уучхаар буцаж ихсээд ингээд байх юм. Тэгээд бас хамсгаадаад байдаг явж байгаа. За зүрх өвдөлт нь хизээнээс яг ямар байдлаар өвдөж эхэлсэн? Хэдэн цаг болж байгаа одоо? Зүрхийн өвдөд нэлээд бас хаагаараа болж байна. Хамгийн сүүлд хүчтэй өвдөж Өчигдөр арай. өчигдөр арай хэдэн цагийн үед хамгийн сүүлд хүчтэй 3 өвдсөн? цаг өнгөрч байна. Шөнө үү? Шүн тийм. За тайван байж байгаа та зүрхний эшлэгээ хэлж. Урдны хэн бичлэгтэй одоо ирсэн бичлэгийг харьцуулаад харах юм бол динамиктай сүрэг динамиктай шинжилгээнүүдэд бүрдүүлээд зүрхний шигдээсийн тасагт бүрдүүлээд за ямар ч байсан өдөртлөө тийм ээ. ангигийн асуудал шиг. Ангигийн хэмжээний дотор онцлогооны асуудал яригдах юм да. За өгнө хүний хашаа оруулаад өчнө амдаалт хийгээд интерсор бид өгөөд тарханина яаралтай авна. Яаралтай жуудсан дээрээ за би бичээ. Эндний хингаа энэ ч юм уу заа ёо. Гол зорилгонд нааш ирж байгаа гол зорилго хүчтэй өвдөлт хэлбэр илэрсэн байна. Ийм тохиолдолд зүрхний титэм судсыг шалгаж үзэх хэрэгтэй байдаг. Энд дээр юу үзэх гээд байгаа гэхээр титэм судсны нарийсэл байна уу, бөглөрлөл байна уу гэдгийг шалгах гэдэг. Хэрвээ байвал тэр нарийсэлтэй хэсэгт нь химийн судас тавьж цусны ослыг сэргийдэг эмчилгээний арга гэсэн. Ийм юм тийм ээ оншилгоо эмчилгээний арганд хамрагдах жагаал гэж ойлгох. Айх тэр ихс хүн дээр битгий бод тийм ээ. Янз бүрийн нэг чинж битгий бод. Энэ бол ерөөсөө л хийх стол гэж ойлгох. Ангид орно гэдэг утгаараа шууд авчи тий. Илэг бөөрийн үйл ажиллагаа, когулагаа вирусын шинжилгээнүүдээ Цаг хугацааг алттай зөвлөдөг. Тэгвэл эмч мэрэгжилтнүүд хүний амь насыг аврахын төлөө цаг хугацаатай уралддаг. За та урданд урандуулж ирсэн юм чинь мэднэ тий. Тэгэхээр сайн амаараа уртаар амьсгаа аваад ингээд гаргаад өгөөрэй. За эсэргүүцэх хэрэггүй шүү. За одоо бид цус нь хаанаас гарсан байна юуг нь тодорхойлох гэж байгаа шүү. За бие сайхан судлаад өгөөрэй. Кистер доороос цав хориод тэгээд содтишгээ судлах юм байна. Ерөнхийдөө таны илгэний хатуурлын явагдсны шалтгаантай улаан олон вений судсууч өргөссөн юм байна шүү дээ. За тийм болохоор тэр талаар нь гэрээхэнд нарийн тайлбарлалчаа. За та сайн байлаа шүү. Энэ хүн болохоор илгэний хатуурлынхаа хүндрэлээр ингээд бидний идэж уудаг улаан хоолой гэдэг юм судас нь өргөсдөг байгаа. Тэр нь болохоор 1 2 3 дугаар зэрэгтэй өргөсдөг. Энэ хүний болохоор 3 дугаар зэрэгтэй өргөсцөн. Тэг өргөсцнөөс гадна ходоодны орох хэсэг уу тэр фүндус хэсэгтэй энэ бас тэр өргөссөн хэсэг нь ингээд орцсон байна. Тэгэхээр жоохон хүнд байна гэсэн үг байхгүй. Тэгээд тэр хэсгээс цус алдсан байна. Өнөөдөр өглөөнөөс хойш ингээд баг багаар гараад байсан юм уу? Ходоод бол ерөнхийдөө хоолтой. Дээрээс нь хуучин цустай байна. Тийм болохоор одоо бид нэр яаралтай тусламжийнхаа ажиглах хяналтын хэсэгт эмчилгээ хийгээд өвчнөөхөө биеийн байдлыг докторжуулгаа маргааш тэр фүндус хэсэгт нь ингээд эмчилгээ хийх талаар энэ дурангийнхаа эмчнэртэй зөвлөдөөд энэ хүн бол хэвтэж эмчлүүлэх шаардлагатай байна. Тэгээ яаралтай хаалганы заалт гэх юм бол бас гайгүй юм. За яг. Оюун чимэггүй өглөө бид манай багийн гишүүд үзээд бол титмийн тишмэг хам шинжээр зүрхний шигдээсийн тасгийн эрчний бэлгээс хэвтүүлсэн байгаа. За одоо энэ төлөвлөсөн ясаар бол энэ өвчтөнд бол одоо титэм судсан дотор ханшилгоо хийж үзэн хэрвээ судасны нарийсэл бид нар бол баруун талын арын тойрог салааны аль нэг салаан дээр асуудал байгаа болоо гэж үзэж байгаа. Нарийсэл бүгд юм байвал одоо тэлэгч тавхстай тавимжлэг хийв. Тэн дээр бол яг шижгэлж исэн юм асуудалтай байх шижгэлсэн боловч шалгаад үзэхээр зүрхний судас зүгээр байна таних. За юу. Тэр нэг хаахтар судасны нарийслын тэр гэж талгаадаа бодох юм гайгүй байна. За нэг газар бол багахан хувийн нарийсэл байна. Тэгээ тэр бол одоо танд ийм эмнэлзүүн заавар хэмжээг биш. 30-40% нарийсэл бол байна. 40 50. За өсрэл 50. Энэ дээр бол одоо стен тавих хэмжээ бол биш. За юу. За чи. Буцаа та. Явахаар яадаг үлээ та.
За буцаа да. Дахиад явал. Анти за энэ нэг өөр газар юм байж болчихоо гарч ирээд байна. Дахиад явал дахиад бүр ихнээс нь явал. За тэр тооцоолж ирснээс өөр газар судасны нарийнс гараад ирж байгаа таних заа юу. Тэгээ зовёртой байгаа учраас би тэнд нь хэдий ингээ харахаар гайгүй байгаа тий 60-70% нарийнс гэхээр байгаа боловч би зовёр байгаад байдаг учраас би танд стенд тавьчлаа. За тэгэхээр маргаашнаас таны нэг ачааллын үе танд нөө илэрдэг зовёр чинь байхгүй болох хэвээр ер нь бол. Яа энэ хүүхэд. Яасан минь хөө? За юу зүссэн? Лаацсан да эхөө. Цус их хасан уу? Тэг яаж тогтоосон? Хүн шатаагаа тавьсан юм уу? Хин хүн шатааж тавьсан? Имэн хүн шатааж тавьдгаа л гэж хэлсэн үү? За миний хөө битүү хөдлөрөө за. Агааны хүн шатааж тавьсан арилахгүй бол тариа ихгүйгээр арилгах юм бол амар өвдөн миний хөө. Өвчин амдах тариа за. Юмар зүсэгдээд хоёрдугаарт дээрээс нь бас давхар хөнгөөр түлээд шатааж иймэрхүү юмнуудыг дахиж нэг хэрэглэхгүй. Яг ийм үед авахаарах хэмжээ зүгээр цэвэр ариутгсан марл юм уу би тавиад гадуур нь боогоод тэр тос өдр тавьж бол марл өдр нь алдуулахгүй. Хэрвээ цусыг алдаад байвал араар нь боох дэш зоогч юм тийм их арга хэмжээ авах. 2-3 хоёрт тавих гэсэн байгаа. За юу. За би янз бүрийн антибиотик өдр бичсэнгүй шарахыг нэлээд сайн цэвэрлээд явуулчихсан. Өрөөсгөж хандлагатай бол хараа дүүр гэж хэмж үзэж байгаа. Цаашдаа дахиад антибиотик уух уу яах вэ шийдвэрлэж. Та энэ бичгээр хараа дүүрийнхээ хэмжээ дээр үзүүлээрэй маргаашнаас. За юу. Энэ настай хүүхэд цаанд төлөвлөж явж байгаа. Тэгэхээр ямар арга хэмжээ авсан бэ? Өнөөдөр элсэн чихэл. Тэгээд энэ бол манайхны хамгийн их түгээмэл гаргадаг алдаануудын нэг нь. Тэрний юу гэхээр төлөвлөсөн шахан дээр цаан төрөх, элсэн чихэл төрөх. Дээрээс нь готлын тос зарим хүмүүс бүр хүний цус хүртэл өгдөг. Энэ бол үнээр буруу шүү. Тэгэхээр анхны тусламж яаж юм гэхээр эхнээсээ буруу хийгдэж байна гэсэн. Манай ард иргэд энэ дээр аюул их алдаа гаргаж байна. Ялангуяа энэ сахар буюу савн урил гэдэг юмыг бол байнга хэлдэг. Энэ бол буруу. Хоёрдугаар зэрэг 3А зэрэгтэй талбай баг хамрагдсан хүүхдээр болохоор мөнгжөөсөн тас буюу мөнгжөөсөн тас хийлээ. Энэ дээр хоёр хэмжээд нэг боодог. Хүмүүс өдөр болгон боодог. Тэгэхээр нэг төсний маань гарахгүй. Давс ч юм уу тэгээ цаахар төрөхсчгээр шарах маань улам их дийлэх. Дээрээс нь үүдэх хорсох ийм шинжүүдүүд тоонтод гэсэн талбай. Жишээ нь энэ дэр гэхэд ямар нэг байдлаар урсгал урсгах гэдэг. Одоо миний бие халуунтай тэнцэх тийм халуун биш. Гэтэ хитрхи үйл тусаар бас завшиж болохгүй. Тэгэхээр үйл тусаар завшиж эргээд үйлдэлт үүсэх. Ялангуяа сэж мэж. Зарим хүмүүс аваачаад анхны төсөмж ингээл үйл тусна ч юм уу урсгал усаар ингээд завшиж ингээд нэг өснөг байнтай үйл тусанд хийгээд аваачаад давхар хатгай хүрэх юм хүндрэл гаргаад ирэх юм аа. Нэгэн хүндэрсэн арсыг бол авна гэхдээ шууд зулгааж авч болохгүй. Яг л энэ талбай маань өөр өвдөлттэй байгаа учраас эхний болтон дээр цэврүүлсэн хэсгийн цэврүүгийг харлаад мөнгжөөсөн тосоо тавиал болт авна. За 50 багаараа. Амаа чимээгээрээ хамраараа хайж байгаа юмсгаагаар энэ орлоо гарыг өргөлөө шүү. Хоёроо. За имлэг тэрсэн мэ 50 багаараа. За. Амаа чимээгээрээ хэвлэгээр нь хүчтэй өвдсөн. Тэгээ цустай бөөлдсөн хүн байна. Та ингээ амаараа хүчилж орлоод байвал энэ 30 чангараа улам өвдөлтний ихсэн шүү. 50 багаараа. Энд хүчтэй өвдсөн. Өвчтэй нөө. За. Зааргэн нааш нэгэн суучих би юм асууя. За ямар завирт байгаа вэ? Өдөр хоол идээс ирсэн. Хэдэн цаг вэ? За 2 цаг л болж байна да. Өдөр зөв хоол идээ тэгэл байжсэн чинь гинцгэн цусаар буулж идчихсэн. Тэр их буулцсан. Гол баран 2 литр буулцсан баг. Нэг их гэж огуулаад дараа нь ахиж огуулаад тэрүүгээр цасан дээр зүгээр 0 цус.
Арх уусан уу? Арх ууг. Ерөөсөө өчигдөр уусан байж ер нь одоо шарахтай л гэж яриад идэв. За бичиг баримт нь нөө. Бичиг баримт байхгүй та нар ямар ч гэсэн энэ хүнийг л аврах. Та нарыг шаарч удаа энэ хүнийг аврах хэрэгтэй байсан. Энэ хооронд чинь өнөөдөр хүний аймнаас ахтай байгаа шүү. За шинжилгээ авахд ядаж нэр нь хэрэгтэй заа юу. За тийшээ сууж. За тийшээ сууж. Та сууж. Ямар их байсан юм. За тийшээ сууж та. За та таармаараа. Яа ямар хаалцсан. Ямар хаалцсан. Тактураатай. За босоо тийшээ сууж. За юу. За эдлээ дуран явж хотоодоо дурандуулнаа. За юу. Онцлогооны журмаар шалхан яасан байна. Томорж уу. Өөр газар шахалсан байна уу? Онцлог нь байна шүү. За юу. Хаанаас цус гарсныг. За одоо шинжилгээнд явж шүү. За юу. Хамраараа гүнзгий амьсгалаа тайм. За тайм багаарай. Нэр нь юм блэ? Команд энэ класско хэлэн цагаана класско хэлэн. Химбэ та нэрээ хэлээ. Ухаан алдсан хүнд өвчтний амьсгалын зам нь ихэвчлэн цэрэг, салст, бөөлжис, хиймэршүүд болон хил унан бөглөрч улмаар нас барах аюултай. Энэ үед эмч нар эхний ээлжинд амыг нь ангаалгаж, зуувч, зуулгах, хил өргөх, цэр салстыг соруулах зэрэг тусламжийг үзүүлдэг. Хэрэв хэн нэгэн хүн таны дэргэд ухаан алдаж унвал та эхний ээлжинд толгойг нь гидээлгэн эрүүг нь өргөх нь амьсгал бөглөрч байгаа өвчтний амиа урагдах боломжийг нэмэгдүүлдэг байна. Яаралтай тусламжийн тасгаар орж ирсэн дээрх тохиолдлын анхан шатны тусламжийг Шастины залуучууд багийнхан үзүүлж байна. Даралтаа дахиад нэг үзчих. Амтхан зүгээс оруулаад өгье. За орууллаа шүү. Зүгээр тайм байгаарай. Оо сайн байна. Өстө мундаг. За жоохон таашаа орууллаа шүү. За сайн байна. Оо за зүйл амьсгалаараа за. Оо за ууч. За чи бодлоо. Бодлоо цог авч явна. Үсний шиг хийгдсэн. Өсний ирэнцсэн байна. За зүйлийн амьсгал хамраараа зүйлийн амьсгалаараа. Замаа тавиад өгөрөө. Хатгаа онгоолгоорой. 166 108 та олж ирсэн амьсгал дараа строц 88 строцаа 96 болсон. Ороо хатуулаарай. За өвчтнээ байрлуулаарай. За тэгээ яартаар жоохон седац хийч. Унтуулж болохгүй. Хүшний хийх учраас энэ айскор үнэлэх учраас унтуулж болохгүй. За 50 хоёлаа зургийг авах болно. Хөдөлж болохгүй. Оо сайн байна. За гараа хөдлөж болохгүй. Гараа хөдлөхгүй. Толгоогоо хөдлөхгүй. Одоо ерөөсөө 10 секунд бити хөдлөөрөө одоо эхэллээ шүү. 10 секунд яв. За яг зүсч ихэд бити хөдлөөрөө гараа аваа. Амраа эмчээ сая гэмтэн байсан тийм үү? За саяны тохиолдол бол яралтаагаар тархины цус харуултыг 103-аар орж ирсэн. За эхний удаад бол хугацаа богинтой артерийн даралт ихсдэг өгүүлэмж багтаа байсан учраас бид нар бүлээн хариулах эмчилгээ хийх боломж байгаа эсхийг шалгаж яралтаагаар компьютерт орсон. Компьютерт ороход тархины зүүн талд за энэ харагдчихэв тийм ээ том хэмжээний цус хурал тодорхойлогдсон. Тэгэхээр энэ хүн бол цаашдаа ямар нэгэн бүлээн хариулах эмчилгээнд орохгүй цус хуралтынхаа эсрэг л эмчилгээ хийгдэнэ. За яралтаагаар арин хэмжээ дээшээ тасг руу гарах уу? За харалтын А хэсэг рүү одоо хөвтөх юм. За Тасгаас олж ажиллаж байгаа оролцогчдын хувьд мэдэхгүй чадахгүй зүйлгүй тун шаргуу асуудлыг шийдвэрлэж байна гэж. Мэдээж яралтай тусламжийн тасгаар орж ирсэн өвчтөнд анхан шатны тусламж үзүүлж, үзлэг оншилгоонд хамруулж, асуудлыг хамтдаа шийдвэрлэж байгаагаас харахад манай оролцогчдын ур чадвар багаар ажиллах давуу талууд гээд тэдний зохион байгуулалтыг илүү тарж болохоор байна. Одоо яаж юм та? За хилээ гаргаараа. Оо сайн хилээ гаргаараа. Хоёр гараа дээшээ өргөөрөө. Чадах нь уу? За хоёр гараа дээшээ өргөөрөө. Оо за өшөө. Гараа атгаараа. Гараа атга. Нэрцантай байсан учраас эхний ээлжинд цус хамсрах хам шинжээ хийсэн. Тэгтээ гематом гарсан. Тэгтээ нэрцан доктортой нэрцан байгаа учраас цаашдаа зүрхний яхаа харах шаардлагатай. Зүрхний яхаа бичлэгийг харах. Тэгээ. Энэ талдаа бол ямар ч саатай.
тектоник байрлал том хэмжээний тус оролцтой. За харьцангуй хүмүүс тогтворж байна. Орж ирснээр бол гемодинамикийг тогтворжаад төлөвлөгчийн хэрэгцээтэй орж ирсэн бол одоо цэцэлтийн саруулаад төлөвлөгчийн хэрэгцээ багслаа, компьютертэй харьцлаа хэдүүлээ. Зүрхний эрсдэл үнэлжлээ. Компьютерийн зураг одоо хэвлэгдэнэ. Сая бид нар дисплейн дээрээс нь харсан. Одоо үндсэн имчилгээ яваад тэгээд цаашдаа бичэн үйлчлэгээ тасагтай хянагдсан. Тийм ээ цаана. За уйлж байгаа наашаа гараа. За наашаа гараа. За энийг дэрсэн заяа. За зурчаа сайн чанга зугаарай. За амаараа утаар амьсгаа гаргаад өгөөрэй. Утаар амьсгаа гаргаарай. За би одоо энэ зургийг хэмжилж байна. Одоо энэ зурган дээр ходоодны гарт хэсэг буюу пропеллер хэсэг болон антрум хэсэгт хоёр жижиг хэмжээний шарх байна. Хамгийн том ното юу нь болохоор яг тележлутка малокрисныг дагсан том гигантский ясны дефект шүршиж байгаа. Тэгээд дурангаар сая коглоц хийгээд тариа хийгээд үр дүн өгөхгүй тогтохгүй уусаа цооцсон шарх учраас яг тамилсан хаалганд орно. За. За ойлголоо. Яалт төсөлд оруулъя да. Банер мөх хол. За. Одоо нэг яаралтай ходоодын тусаалт оролцлоо шүү. Юм уу бид дээр. Одоо нэг засгийн төсвөрөгчтэй яалтай хаалганд орно. За таад надтай өстөрө өвчтний түүх нээлгэн. За. Ирэнтэй бараантай хүний орчлонд жаргал зовлон ээлжлэх нь хүний л тавилан гэлтэй. Өвдөж зовсон цагт лам бөөгөр явж эцэст нь эмнэлэгт хандаж эмчилгээ хүсгэн хүний л сонголт байдаг. Харин тангараг үргэсэн эмч мэрэгжилтнүүд хэнийг ч үл ялган зорж ирсэн өвчтөн үйлчлүүлэгч хэний ч өмнө хүлээсэн үүргээ биелүүлж хүний амнаас эрүүл мэндийг аврах юм тулд эмийн эмчилгээнээс эхлэн мэс заслын эмчилгээ хүртэл чадах бүхнээ зориулдаг. Зогс шугамны ард хоцорч хайртай дотны хүнээ хүлээж төгшин зогсох тэрэл мэдрэмж амьдралын мөн чанарыг хүнд илүү хатуугаар ойлгуулдаг нь мэдээж. Эртхэн үзүүлдэг байж, урдчлан сэргийлдэг байж хэмээн халаглаж, сэтгэлдээ шаналж, хаалттай хаалганы цаана болох үйл явцыг төсөөлөн залбирч зогсох тэрэл сэтгэлийн завиурыг зовлон үзэрч тэнд хоцорсон хүн л мэдэх үзээ. За өнөөдрийн хүлээ авах яралт тусламжийн засаг дээр гарч байгаа ажил нь нэлээд ачаалттай өрнөж байна. Бид нар одоо 19 цаг 30 минутын байдлаар өглөөнөөс хойш хүлээ авах яралт тусламжийн засгаар 130 орчим хүн үзсэн. Одоо энэ өглөөний 8 цаг хүртэл нийтдээ 250 орчим хүн дунджаар 24 цагт ирж үйлчилж байгаа юм байдалтай байгаа. Хүлээ авах яралт тусламжийн засаг дээр манай эмнэлэгний 5 эмч байнгын үйл ажиллагаатай 24 цагаар байлдаг бол одоо өнөөдөр бид 3 нэмэгдээд 8 эмч үйл ажиллагаа явуулж байгаа мөртлөө бид нар ачаалал айгүй ихтэй ажиллаж байгаа учраас та бүхэнтэй эргээд уулзъя. За ингээд өнөөдөр манай огийнхан яралт тусламжийн засгаас яралтайгаар ирсэн ходоодны ахыг шархнаас тусалдсан ийм хүнд асуудлыг маш хурдан түргэн шийдэж онцлогоо шинжилгээ хийсний үр дүнд ингээ яралтай журмаар энэ хүн тагалгаа орууллаа. Энэ хүн маань болохоор одоо архаг ходоодны шархлаатай. Тэрийг бол өмнө нь бол эмээр имжлүүлж исэн гэсэн өгүүлэмжтэй. Гэхдээ эргэж хин болоогүй дахиж гам бариагүй. Тэрнээсээ болоод дахин энэ шархнаас нь тусаалцсан. Тэгээ яралтай тусламж хэрэгтэй болсон тийм хүн байлаа. Тэгээд өнөөдөр манайхан хамтлаг байлаа. За. Хайсуу. За. За яасан бэлээ? За хитэн цаг үедээ. Одооноос 28 минут. За ямар нэг юмар боож байсан юм байгаа юу? Залбирал тавиал шууд ороод. Шууд залбирал тавиал. За тэгэхээр ямар зөвөр байна? Хэрэг цус гарсан тухайн газар шууд ингээл дараал хүрээд ирсэн үү? Машин дотор жоохон болцсон. Гарны ард талаас авсан шарх гэхэд гарны ард тал дээр одоо шүрмсэд шүрмсэг гэмтэлэх юм бол тэнэлэх үйл ажиллагаа авалдаг. Тэрх юм бол шаардлагатай бол шүрмс тасаасан тохиолдолд нисэс доорох хэрэгтэй байдаг. Гэтэ юу ч гэсэн хэдүүл энэ шархыг гэж шалгаад үзье. Окей. Хашаа тавьтаа байна. Энэ шархны төвшөндөө л байна. Гэхдээ битгий ярьлаарай. Өвдөхгүй авч тээ. Өөрөө.
Өвдөд үйл хэлэн шаардлагатай бол бид нар өвчин намдах юм аа. Тэгэхээр ингээд шархаа сайн үзэхгүй бол дотор нь жишээ нь одоо ингээд гадны байх жишээ нь гадны биетийн жижиг шулуун молооны хилтерхий хогш ороо зүсэгдэхтэй булчин давхар өөхөн давхар бүгдээ хамарсан шүрмэснээ бол өрөвцөн. Гэтэ шүрмэс нь тасраагүй юм байлээ. А дотор харин нэг утас бол дотроо идэл тавьж тухайн тасарсан судсыг л хойж таталт хийсэн. А хоёр газар ингээд идэл тавьсан. Тэр нь бол хүлээн авах яралтай тусламжийн хэсэг бол Монголд бол манайх гэмтлийн ганц учраас амар ачаалттай ажилладаг. Өдөрт ер нь 250-аас 300 хүнд үйлчлдэг. Тэр 250-аас 300 хүнд үйлчлж байгаа чинь жишээ нь нэг эмч өдөрт хэдэн хүн үүс, ойролцоогоор нь 30-аас 40 хүн үүсгэж чинь өглөө оройн 2 ээлж гинэгээд. За, эрүүгээ доошоо тонгой. За болно. За хойш гэж. За бол юу үдэж байна хаа? Алгааг авч байлаа. Хоошоос аваад унтсан юм уу? Зүрх салгалаад байна уу? Арх уусан юм уу та? Хэд хоног уусан? Хэд хоног уусан? Юу энэ рүү үдэж байна. За. Хэд хоног уусан? Нэг өдөр. Юу уусан? Ямар арх уусан? X. За. Хинтээ зугуулсан. За зүгээр хаа. За юу. Ямаагүй хүн урданд ганцаар оноод баларх юм байна шүү дээ. За энэ чинь нүний толгой цээж арцгийн бүтэн зургийг авахуулаад тэгээд энэ залгажаа яалтаж эмчилгээнүүдийн яваад чи эргэж ирж үзье. За архин нэлээд гар. Одоо нэлээд бодлоод байна. За. Харвалтын анхны шинж эхэлснээс хойш 3 цагийн дотор амжин бүлэнгээр бүглэрсэн судсыг онгойлгохоор бүлэн уусгах хэмжлэгийг хийвэл үлдэцгүйгээр эргэн сэргэх боломжтой. Сайн бацгаа. Компьютер тарж байна. Би вэж маршрут. Саяны үзлэгээр болоод зүрх бол хэм алддаг юм байна. Даралт ихсдэг. Өөрөө өвчтөн болоод жингийн илүүдэлтэй. За ийм байна. Цагийн үед ч гэсэн цус хамсаа харуул байх магадлал өндөртэй. юм байна. За баярлалаа. За хүнээ аваад. Хэрвээ энэ хооронд амжихгүй бол насаараа тахирдтуу болох, цаашлаад амнасаа жалдаж болох аюултай. Иймээс энэ хугацаанд амжихын тулд хүн бүрийн хүчин чармайл хэрэгтэй. Иймд шоу нэвтрүүлгээр дамжуулан дээрх тохиолдлын үед авах яаралтай арга хэмжээний талаар үзэгч танд зөвлөе. Харвалтын анхны шинжүүдийг хүн бүр мэддэг байх хэрэгтэй. 1-р ам мурих, 2-р гар хөл сулрах, 3-р хэл эдрэх. Энэ 3 шинжийн аль нэг нь илэрхэд харвалт өгсөн байх магадлал 70% байдаг. Иймээс дээрх шинж тэмдэг илэрвэл цаг алдалгүй эмнэлэгт хандах хэрэгтэйг сануулъя. Тэр харгалт маань бол хоёр янз байдаг юм л да. Тэгээ цус хонсон гэдэг маань судас бүглэрөөд дахинд очиж байгаа цус дутагдаад тэрхний ид үчиж байгаа гэсэн. Хамгийн гол асуудал бид өнөөдөр ярих гэдэг юм гэхээр цус хонсон харгалтын үед эмчилгээний шинэ арга байгаа. Тийм харгалт босноор хөл гарын саа үүсдэг. Одоо багуун гар хөл гарын саа үүссэн. Хилээрээ өөрчлөлт орчоо тийм. Тэгэхээр энэ өөрчлөлт эхний үед нь бүлэг хайлуулах шинэ эмчилгээ хийчих юм бол бүлэрсэн цус маань онгойж болдог. Тэр онгоогоод цусны эргэлт ирээ сайжрах юм бол мэдрэлийн эсийн үйл ажиллагаа эргээд сэргээд гар хөлний саа сэргээдэг. Тэгээд бүлэг хайлуулах эмчилгээ маань ерөнхийдөө бас зайшгүй ар хэрийн зөвшөөрөл авдаг ийм ажилбар байгаа. Бүлэг хайлуулах эмчилгээ маань хэдийгээр маш үр дүнтэй боловч бас гарч болох эрсдлүүд гэж байдаг. Зайшгүй зөвшөөрөл авсны үндсэн дээр уг эмчилгээ хийдэг байна. 100 хүний 3-т нь хүндрэл гарах эрсдэлтэй. 6.1. Болис тонгор. 55-ыг болохоор пампанда. 55 мл цагаар тэгвэл 55 мл. 55 мл цагаар 1 мл цагаар явдаг. За. Яралтай тусламжийн тасгын тодорхойгүй нөхцөл байдалд цаг бол амьдрал гэсэн зарчмаар эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлдэг газар. Энд бол шийдвэр гаргахад бол нэлээд төвөгтэй байдаг. За, яралтай тусламжийн тасагт дугаарлаж орж ирээд дараалж ягаад үйлчилгээг аваад явдаг газар бол биш. Энэ бол галын шугам, энд үйлчлэгчид бөөнөрөө орж ирдэг. За, аль илүү их амь насанд аюултай байгаа үйлчлэгчид тусламжийг үзүүлэх байдлаар яралтай тусламж үзүүлдэг. Амь насны дээсэн дөрөнд байгаа үйлчлэгчид тусламж үзүүлж яхад бусад үйлчлэгчид нь тусламж үйлчилгээ нь оройтоод байгаа юм шиг
Иймэрхүү сэтгэл төрж тэнд эмчилгээ үйлчилгээнд саад болох асуудал бол нэлээд илбэг байдаг. Үүнээс гадна үйлчлүүлэгчийн ар гэр сэтгэлийн хүчтэй цочролд орсноос болоод ухаан санааны байдал нь самуурсан, заримдаа сэтгэлийн хит хүчтэй цочрлоосоо болж янз бүрийн авир гаргах, аашлах, загнах, дарамтлах, за энэ дээр тийч бүх хил халлах гарах хүртэл тохиолдол байдаг. Эдгээр нь яралтай тусламжийн эмчийн эмнэлгийн тусламж үйлчилгээнд мөн төвөгтэй сааттай байдаг үүсгэж идэг. Ер нь бол үйлчлүүлэгчид бол яг кинондаар гардаг шиг л тийм тусламжийг авахыг хүсдэг. Үнэн дээр бодит байдал дээр амьдрал тийм байдгүй. Эрдэнэт хүний амнистийг хамгаалах, дин хариуцлагатай шийдвэрийг гаргахад эмч хүнээс мэдлэг, мэрэгжлийн ур чадвар, дадлага, туршлага, тэсвэр, төвчээр, хүн чанар, хандлага гэдэг маш олон зүйлийг бол шаарддаг. Энэ хэцүү нөхцөлд эмч хүн шийдвэрийг гаргаж идэг. Ингээд өргөөрөө. За тогтоох гээд үзээрэй. Энэ баруун гараа тогтоох гэж үзэн шүү заа юу. Оо за. За дахиад орлоо. За болно. Дахин сэргсэн боловч. Хаан санааны байдал дээрсэн байна. Команд бий үзье. Энэ эмчилгээний үр дүнтэй. Тэрэн дагтай брат юм байна. Бүс юм байна. Амжилттай эхлэх гэж үзэж байна. Бүгд баярлалаа. За баярлалаа. Чи би гайгүй юу яаж ийн? Гайгүй түрүү ямар ч гэсэн толгой их хөвдсөн. Арай л дээр. Одоо толгой өвдгөн гайгүй болцсон уу? Гайгүй болцсон. Гар мар нь яаж ин сул байсан гар мар нүү баруун гар. Гайгүй хөдөлж байгаа. Гайгүй болцсон биш. Сайхан болцсон биш. Түрүүчээс амар айлаа шүү. Юу болчихгүй. Айгуу сайхан сайн эмчилгээнд орсон. Тэгээд айгуу хурдан гайгүй болчлаа шүү. Гэвч маань юу болоог маш их хайж байсан багтаа. Одоо ингээд ийм сайхан эмчилгээнд ороод биеийн байдал нь маш их сайжирсан. Ар гэрийн зүгээс энэ эмчилгээ хамт олонд бүх эмч нартаа маш их баяртай байна. Баярлалаа. Хөлөх гэсэн чи хөлөх боломжгүй. Чинэрч лугшиж өвдсөн үү те? Халуурсан хэмжээнээс халуурсан гэсэн. Үсэн талаар дөрөвдүгээр өдөртний хаяр. Одоо 5 хоног байгаа юм те. 5 хоногийн өмнөөс халуурч эхэлсэн байна те. Өөр ямар зөөр илэрсэн танд? Өндөр л халуурч ирсэн. Тэгээд халуурч авах үедээ хамаг би ширхэрж өвдөжсэн. 7 хоногийн өмнөөс ах зөөр илэрсэн байна. Зүүн хөрн лугшиж тулж өвдөд. 39 градус хүртэл халуурсан юм байна. Халуурч үлэрсэн юм аа. Халуурсан. Сүүлийн 5 хоног бол тасралтгүй. 39 градус. Ямар нэг ийм муужсан байсан юм байна уу? Халуун болох юм. Өвч намдах юм хэрэгэлсэн. Намдахгүй нь зөөр. Халуун болсон. Гэхдээ нуруу нь болсон шүү. Эго тарж хагаад хэмжээг нь хараад хэр том байна. Тэр мөрөнтэй шинжилж үзье те. Янга одоо бид наашаа ингэ саагаад мөнгөний юм уугаатуулсан нэмэг болсон. Ажил бүр хийж нэ гэсэн. За өнөөдөр хөвтөд хагалгаанд авах нь за. Анхдагч малайлагч багийн яралтай тусламжийн тасагт ирсэн нэгэн тохиолдол эмэгтэйчүүд тэр дундаа анхны төрөлд залуу ээжүүдэд элбэг тохиолддог нэг төрлийн өвчлөл байлаа. Ээжүүд хүүхдүүдэд дутуу хөхүүлдэг, гордчихлоо гэж дурын орш тавьж хитрхи удаан бөглууснаас үүдэн мис ажилбар хийх хүртэл арга хэмжээ авдаг байна. Тиймээс ээжүүд эмэгтэйчүүдтэй сануулхад дээрх тохиолдолд танд илэрвэл мэрэгжлийн эмчит хандах хэрэгтэйг анхааруулъя. За гарах байхаа. Би таны үзчихсэн байхаа та гараад ир. Би үзүүлэх юм уу таахаа? За гараад ир хаа нааша наад өрнөөсөө гараад ир. За гэлцээ хаа. За энэ өвчтэйгээд энд ороод 15-20 минут болчихно. Ингээд гарч ирдэг согтуу. Та одоо ийм баяр ёслол эхэлж байгаатай холбоотой ингээд согтуу хүмүүс маань гадаа ингээд унцахаар хөлдөлт төсдөг. Тэрнээсээ болоод нөгөө гүн хөлдөлтөөр өнгөцөөс амраа цаашаа бүр осголтын хүндэрчих юм бол бүр амь насны залттай болчихдог. Дараагийн нэг хүндрэл нь яадаг гэхээр хөлдөлт маань өөрөө гар хуруугаа тайруулах хүндрэлүүд байна. Тэрнээс болоод жигч маань яг нөгөө нийгэм дийцлэх байр суурь хүртэл өөрчлөгдөд цаашаа тэр хүн маань одоо арх ташнд орох юм нөгөө амьдралын өөр төвчн рүү ч юм уу өөр нөхцөл рүү шилжих айгу аюултай байдаг шүү. Тэгэхээр ард түмэн энэ тал дээр маш анхаарал тавих хэрэгтэй гэж бодож байгаа. Юу гарын харъя. Зүгээр гарын харъя. Аюул жанслуулсан юм уу? За чи зэ. Энэ арга хэмжээ авагдсан.
нэлээд цусаалталтай ажиглалт юм гэж. Ойлтой дотор ойллоо авсан. Чамд яг ямар зөөр илэрдэ? Хамаг нүүр татаад Амьсгалж өрхөд төвөглөө болж өрдөг юм байна уу? Агуулж болчихсон юм байна уу? Болчих гээд байна. Тэгвэл ажиглах хэсэгтээ хянаж докторжуулаад шинжилгээний хариуцлагаар зөвлөгөө юу гэнэ өгöd. За та 50 багаараа заа юу. Энэ бол аминд аюултай хим алдагдал байна. Таны ингээ мэдрэл юуны чинь массаж хийгээд буулгах цус сэргэлтийн чинь хангамжийг сайжруулад ингээ багасгах тийм арга хэмжээл аван за. Тэр зүрх судасны төв дээр тэр төлөх хэмжлэгээгээд Монгол улсад хийгдээд эхэлсэн байгаа. Тэрийг хийх ёстой. Одоо 50 айж санаа зовох юм байхгүй шүү за. Та эмнэлэгт ирсэн ямар нэгэн аюултай юм болохгүй за. За өчтнөө ингээд дэмжлэгийн хяналтын хэсэгтээ байрлуулад шаардлагатай ялалт арга хэмжээг нь авчлаа. Ерөнхийдөө бол ийм хим алдалтай хүмүүс ард иргэд бол маш олон байдаг. Энэ хим алдалт нь бол олон төрөл байдаг. Тэр хим алдалтыг засахын тулд бол эмийн болон эмийн бус гэсэн хоёр ялалтай арга хэмжээ авдаг. Эмийн аргат нь болохоор эмээ уулгах юм уу, судсаар тарих. Тэгээ шууд хим алдалтыг засах тийм арга байна. Эмийн бус аргат нь болохоор өвчтөнд нь ямар хим алдалт байгаагаа тодорхойлоод хүндээ нэг тэнэгч мэдрэл буюу ингээд гурвалсан мэдрэлийн салаа хамгийн ил гарч ирсэн салаа болохын хүзүүний орчимд массаж хийж өгдөг байна. Тэгээд цээжний хүндийн даралтыг нэмэгдүүлэхийн тулд амьсгалаа аваад түгждэг бас тийм арга байгаа. Гурав дахь арга нь болохоор ингээд өвчтнийхөө хөлийг дээш 30-аас 45 градусд өргөөд өргөснөө тэр хим алдалт буудаг гэж практик юмд үздэг байгаа. Ойхоо амар цус гарч ирж байна хараа л та. Би оёлгүй. За хараат тэгвэл би харж байгаа боогоох. За юу. За зүгээр бооштой За хаа. Ахаа зүгээр хужаанаар таглуулж оёлж өнгөө лохгүй шүү. За. Ахаа би оёлгүй шүү. За би юу ч гэсэн тариаж цэвэрлээд үгүй тэгвэл боогоод үгүй тэгээд. Зүгээр цэвэрлээд. Тий цэвэрлээд боолчих. Чи ингээ сайхан томатоо өвтчих. За юу. Зүгээр дээрсгэн шахны хитгэн ус авч байгаа цэвэрлээд хийzээ төхөл уснаас чи бохор ороод юм. Ахаа наа юу гоо сайхан шүү. Үгүй чи хоо сайхан чи наа чи эрүүл мэнд чинь ш тэглээд. За өнөөдөр хэдэн зөрөгтэй байна? За өнөөдөр ч 95 л байна да. За 2-оос хойш 6 цагийн дотор. Манайх ерөнхийдөө ингээд дижитал системд шилжчихсэн. Шаардлагатай тохиолдолд бол хүмүүсийн гэмтлүүдээ бол пилонкоор угаагаа гаргах чинь бусад эмчилэн рүүгээ заавал пилонк угаалгахгүйгээр бас эмчилэн рүүгээ ингээд юугаар явуулчихна. Сүлжээгээр явуулчихна. За тийм ээ. За одоо тэгээд эмчилэл хүсье. За. Өндөө тайлаад. Би чам хүмүүсээс олдуулаад нь шүү дээ. Заавчлаар энэ эмгтэй үзээд. Өндөө тайлаа хөлөө ил гаргаж. Хөлийн ил гаргаж хараад. Энэ манайх нэрээ ийм соёлгүй байгаа юм да. Энэ хүүслэг цаана байна ой. Энэгээр ихэ жоохон зэгцэлэхгүй бол. За сайн байна уу. За нэр хэм блэ? Баатар сураа. За яасан Баатар сураа ямар зовөр вэ одоо? Гайгүй болсон. Урд нь ямар зовөр гарсан юм? Маш хүчтэй өвдсөн юм уу? Зүгээр өвдсөн юм уу? Хизээ өвдсөн. Урд нь тэгж өвдөжсэн үү? Хизээ ч өвдөж байгаагүй тийм хүчтэй өвдөлтөөсөн. Бөөлжсөн үү? Бөөлжсөн. Шүдэ ярзал инээ. Сайн. Нүдэ чанга ам. Нүдэ ам хүчтэй чанга. За толгой усал тавиа. Жоох эргээд юм байна. Тийм ээ. Хүчтэй өвдсөн. Маш их хэмжээний одоо хүчтэй өвдөл мэдэрсэн гэдэг ба шүү дээ. Тэгээ бөөлжл дагуулсан хүчтэй өвдөл мэдэрсэн гэхээр толгойг шалгаад үзчих бас гингүй тийм үү? Эхний ээлжинд яралтай компьютер. За компьютер л. Арг гэрмэд ах нь нөлөө.
За хоёроо компьютерийн зураг гаргасан шүү. Компьютерийн зураг гаргаад ирсэн. Анараа. Sorry, хэсгээр өмнөд толбогч артаар жоохон цус хайцсан. Энд ч гэсэн жоохон цус хайцсан. Сак байхаар. Ерөөсөө сак л. Сак тавтай. Тэгэхээр одоо яг л батрыг дутхоо. Тий. Анги одоо ерөөсөө шалгах шаардлагатай. Одоо нэгтэй сак байгаа ч суцаа шалгах. Бас залуу хөлтэй энэ ч залуу хамтаа байна тий. Энэ ахошоо дэшээ. За дэш. Тэр компьютер дээр одоогийн байдлаар за би та хоёрт харуулъя. Энэ энд нэг жижиг саарл юм байна, тийм үү? Энэ бол одоо ингээд цүлхэн байгаа. Энэ ийм юм байх ёсгүй. Энд бас ингээд хоёр талдаа ингээд сааралдчихсан. Эдгээрүүд бол одоогийн байдлаар энэ цус гэсэн үг байхгүй юу? Тархины эд дотроо байгаа цус гэсэн үг. Тэгэхээр энэ ховлоороо ингээд цус хаяад эхэлсэн. Гөрвөл тархин цус харуулсан. Тэгээ өчигдөр бол айгүй маш хүчтэй толгой өвдөлт өгсөн, бөөлжсөн гэсэн анамнуудтай асуумжтай байгаа байхгүй юу? Тэгээд одоо яг үзлэгт бас энэ тархины за дагсны булчингийн хөшөнгөтэй байсан учраас бид нэр компьютер тараад тэгээд энэ компьютераар ийм тодорсон. Тэгээд одоо ингээд ангид орох юм. Монгол улсад хүний гавлын ясыг нээхгүйгээр тэрч бүхэл унтуулахгүйгээр судсан дотроос нь хагалгаа хийж эмчилдэг болсон гэхээр эрүүл мэндийн салбарын бас нэгэн дэвшил юм. Энэ төрлийн хагалгаа нь дэлхийд дахинд харьцангуй сүүлд хөгжиж эхэлсэн залуу салбар гэгддэгч манай эмчнэр цаг алдалгүйгээр энэ төрлийн хагалгааг хийж эхэлсэн нь үнэхээр бахархууштай. Ер нь бол тархины судасны цүлхэн гэдэг маань болохоор голдуу 80-90% нь бол төрлийн шалтгаантай байдаг. Төрөлхийн шалтгаан гэдэг нь удамшлын одоо анх төрөхтөө тухайн тархины судасны ханы бүтцсэн эмгэгтэй төрдөг байна. Тэр маань явандаа хоёр дэгчээр нэг эмгэг газар нь нөгөө артерийн даралт ихсэнтэй холбоотойгоор одоо даралт ихсээ судасны ханаа нөлөөлнө шүү дээ. Тэгэхээр нөгөө судасны ханы уян хатан чанар алдагдаад судас маань цүлхийгээд эхэлдэг. Манай орны нөхцөлд бол тархины судасны цүлхэн бол одоо харьцангуй залуу хүмүүст бол нэлээд илбэг тохиолддог. Ялангуяа эд хөдөлмөрийн насны хүмүүст бол маш илбэг тохиолддог. Жишээлбэл өнөөдрийн тохиолдол маань дөнгөж 18 настай өчигдөр яг сургууль дээрээ хичээлээ орж байгаа. Тэгээд биеийн тамирд орох гээд хувцас тайлаад гийг үнтгэн өгөөд тэгээд одоо бөөлжөөд тим завар илэрсэн. Ангиографи буюу судсан дотоорх мэс ажилбар нь тархины судсан дотор хийгддэг учраас тархины судастай холбоотой ихэнх эмгэгүүдийг эмчилдэг байна. Үүн дотроос хамгийн их тохиолддог өвчнүүд бол цус харваж хүндэрдэг, тархины судасны цүлхэн, судасны эмгэг сүлжээрэл, судасны бөөгнөрөл, мөн тархины хит судасчсан хавдар болон төрөлхийн судасны олон гажуудыг эмчилдэг байна. Монголын эрүүл мэндийн салбар дэлхийн хөгжилтэй хөл нийлэн алхаж байгаад үзэгч түмнийхээ өмнөөс халуун баяр хүргэе. Энэ шинж тэмдэг маань ердөөсөө тархины судасны цүлхэн байж байгаад нөгөөх нь хагарсан ердөөсөө сонгон шинж тэмдэг маань компьютер томограф дээр хаалзавчд орох цус харуулт хэлбэрээр илэрдэг. За энэ хүн дээр бол яхаарахгүй тийм шинж илэрсэн. Тэгээд яралтай журмаар сайн ангиографийн шинжилгээнд орлоо. Ангиографийн шинжилгээгээр зүүн талаасаа дүүрч байгаа тархины өмнөд артерийн А1-ийн түвшинд аргашаагаар чиглэлтэй жижиг хэмжээний тархины судасны цүлхэн ашиглагдсан. Тийм байна. За эмчилгээ маань хоёр янз байгаа. Нэг нь бол яг саяных шиг судасны дотороо хийгээд тэгээд тархины судасны цүлхэн битүүлэх мэс ажилбар. За нөгөөх маань уламжлалт буюу гавлын ясаа нээгээд гаднаас нь цүлхэн хавчаар тавих гэсэн тийм хоёр янзын мэс ажилбар бол одоо манай хийгдэж байгаа. За манай ангиографийн засгийн шинэ тавигдсан суурилсан Allura Expert 2020 гэж бие лайн дижитал системтэй 2013 оны сүүлийн үеийн ангиографи аппарат одоо энэ суурилуулсан сүүлийн 3 жил одоо бид нар үйл ажиллагаа хийж байна. За энэ хүү аппаратн дээр бол одоо 3D гэдгээр бол одоо маш давуу талтай байгаа эрүүл мэндийн төлөө бол одоо 24 сарын туршид энэ одоо хоёр лаборатори бүтэн ажиллаж байна. Онцлогдоогүй байсан бол энэ хүүхэд бол дахиж цус харах эрсдэлтэй. Угаасаа нэг харвцсан тохиолдолд дахиж цус харах эрсдэл маш өндөр байдаг. Тийм учраас одоо яралтай авах болохгүй. Яаж илэрдэггүй гэхэлэр энэ тархины судасны цүлхэнтэй хүмүүс манд гол нь удаан хугацаагаар толгой өвдөх.
За ямар нэгэн эм буюу бусад юунд дэр бол дарагдахгүй өвчин маань намдахгүй гэсэн үг. За гуравт бол ямар нэгэн биеийн хүчний ажил хийх ч юм уу хүндийн мөргөх эсвэл бие засах гээд 0-д ороод дүлэх тийм тохиолдолд маань ердөөсөө жоохон хэвлэн үндийн дотоод даралт ихсэхлээр тархины судасны зүлхэн маань ердөөсөө хагарчдаг. Гол шинж тэмдэг маань иймэрхүү шинж тэмдэг л илэрдэг. За 3D reconstruction маань нөгөө судасны бүтцүүд байгаа. Энэ нөгөө нэг бидний хайгаад байгаа зүлхэн маань одоо энэ бол одоо яг цэвэр мэдрэлийн метастаслын эмчнарт үзүүлээд одоо тийм метастаслын эмчилгээний асуудал яригдах юм байна. Одоо шууд эмчилгээний тасагт аваад тэгээд эмчилгээний одоо яваад тэгээ маргааш мэдрэлийн метастаслын эмчнарт үзүүлээд тэгээд асуудал шийдэх юм тийм. За баярлалаа. Батж ажиллаа баярлалаа. За Сэрэлт-2 шоунд оролцож байгаа нийт багийн гишүүд эмч нартаа эхний өдрийн яралтай тусламжийн засагт ажилласан даалгавар амжилттай гүйцэтгэсэнд баяр хүргье. За багийн гишүүд өнөөдөр тус тусынхаа хариуцсан үүргийг биелүүлж өвчтөн бүхэл өдрийн турш өвчтнүүдийг одоо хүлээн авч тусламж үйлчилгээ үзүүлж одоо өвчтөн шаардлагатай арга хэмжээг авлаа. Тэгээ өнөөдөр бол бас хангалттай ачаалттай ажилласан. За энэ үйл ажиллагаанд бол мэдээж багийн гишүүд тус бүрдээ хэрхэн одоо өвчтөнтэй ямар үүргийг одоо багийн ахлагчаас авч за тэгээ хэрэгжүүлж байна гэдэг бол харагдлаа. За манай анхдагч манлайлагч багийнхан өнөөдөр яаралтай тусламжийн даалгаврыг гүйцэтгэсэн. Тэгээ манай яаралтай тусламжийн засгийн онцлог бол ерөнхийдөө Монгол улсын төвшөнд үйлчилдэг бүхэл дотрын болон мэслийн яаралтай бүх шаардлагатай тийм нарийн мэргэжлийн тусламжийг бол өндөр түвшинд үзүүлдэг тийм онцлогтой. Энэ дотроо бол өнөөдрийн тохиолдолд бол бас хотоодноос цус алдсан тийм яаралтай тусламж шаардлагатай, яаралтай мэсэл шаардлагатай тийм өвчтөд ирсэн байгаа. Тэрийг бид гурав цаг алдалгүйгээр оншилж, онцлогоо үйлчлэгийг үзүүлээд хаглаанд орууллаа. Тэгээд тэр хүний амь насыг аварлаа. Тэгээд арга эрт нь бол яг тухайн үед нь мэдээж хэрэг бол сандарсан, яарсан, тэгээд твдсэн тэр утгаараа бол биднэрт бол маш дарамтыг үзүүлж исэн. За өнөөдөр бол маш олон тохиолдол ирсэн. Тэн дундаас бас нэг онцлог тохиолдлууд байна, тийм үү? За хамгийн түрүүнд онцлж хэлэхэд бол бүлээн хайлуулах эмчилгээний заалттай 48 настай эмэгтэй орж ирсэн байгаа. 2 цагийн дотор орж ирээд за харуултын багийнхан маань итгэвчээд бид нар харуултын багтайгаа хамтраад бүлээн хайлуулах эмчилгээг үр дүнтэйгээр 3 цаг 30 минутанд багтааж эхлүүлээд за хийсний дараа үр дүн бол тэр дараа гарсан байна. Энэ бол үнэхээр бас өдөр тутам тэр болгон ирээдүйд гүйцэтгэсэн бас яг нэвтрүүлгийн явцад орж ирж байгаа ховор тохиолдол. За бас нэг тохиолдол бол 18 настай эрэгтэй хүүхэд саралт өвчнөр ирсэн. Энэ их сонирн байсан тийм ээ. За энэ нэвтрүүлэгт оролцож байгаа явцад бол одоо багийн даалгавар маань бол одоо багийн гишүүд маань өөрсдөө энэ даалгаврыг гүйцэтгэх хэрэгтэй. За миний хувьд бол одоо зүрхний тотын судасны доторх онцлогоо эмчилгээ хийдэг эмчийн хувьд тархины судасны онцлогоог бол одоо мөн хийсэн. За үндсэн мэргэжлийн эмчнэртэйгээ хамтраад хийсэн. Энэ маань бол яг онцлог байлаа. За дээрэс нь энэ хүүхдийн манай хувьд бол одоо оншин богино хугацаанд тодорхойд мэсцлийн эмчилгээний шилбэр маань богино хугацаанд шийдэгдээд дараагийн шатны эмчилгээнд шийдэж өгж байгаа маань бидний хувьд бол одоо их давуу тал онцлог байлаа л гэж хэлмээр байна. За өнөөдөр Шонхрууд багийнхаа хүлээн авах яаралтай тусламжийн засаг дээр үүрэг гүйцэтгэж ажиллалаа. За бидний хувьд бол ачаал нэлээд ихтэй 275 өвчтөн хүлээн авах яаралтай тусламжийн засгаар ирж үйлчлүүлээ. Үүнээс 30 өвчтөн гэмсох судлалын үндсийн төвд хэвтээ эмчилүүллээ. Хүмүүс их хөвчлэн согтуурал ундааны зүйл хэрэгэлсэн үедээ гэмтэл төртөний илбэг байдаг учраас зан харилцааны хувьд болон харьцаа хандлагын хувьд бас төвөгтэй байдлууд нэлээд үүсдэгэ манай эмнэлгийн хувьд бол. За тэгээ яаралтай тусламжийн засаг дээр өвчтөн шийднэ гэдэг бол гадны нөлөөлөл ихтэй. Ер нь шийдгээд бол их төвөгтэй байдлууд бол үүсдэг. Тодорхойгүй нөхцөл байдалд асуудал шийддэг. Эдгээрийг бол багууд бол өөр өөрсдийнхөө онцлог байдалд толгуурлаад маш сайн шийдсэн. Миний хувьд бол хөндлөнгөөс харахад бол багууд бол маш сайн ажилласан өнөөдөр бол. За ингээд дараагийн даалгаварт чинь амжилт хүсье. Сэтгэл өвдгөж сэрхийлэгсэн үйл явдлууд дүүрэн яаралтай тусламжийн тасгаас бэлтгэсэн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна.
Үзэгч та эрүүл мэндийн салбарын өдөр тутмын ажил амьдралыг сонирхож үзэхээс зүү эрүүл мэндийн боловсролдоо нэмэр болох үс мэдээллийгч давхар авсан гэдэгт итгэлтэй байна. Маргааш оролцогчдийнхоо цоо шин үйл явдал 2 дахь даалгавраар эргэн уулзъя. Мэдээж энэ өдөр эмч ажилтнууд маань чадах бүхнээ дайчлан сайн ажилласныг дуулгая. За үзэгчдээ та бүхэн сайхан амраарай. Харин нэвтрүүлгийн бааtruуд маань үргэлжлүүлэн эрүүл мэндийн манаанд зогсолтгүй ажиллана. За сод бэлгэмчээ. Та хоёр Баян зүрх дүүргийн яаралтай тусламжийн тасагт эмчлэгдэж байгаа нэг хүнд өвчтөн дээр очиж үзээд эмчилгээний асуудлыг шийдвэрлээд зөөвөрлөх боломжтой бол аваад ир. Тэрч боломжтой бол тэрч боломжтой тийм асуудал үзэж байгаа шиг. Замаж үлээлээд өгөөрэй. Одоо ишиг орох. Халтраад уншиж. Тэгээ шууд ухаангоо одоо бөөлж тэгээ гачууртынхаа эмнэлэгт очсон юм байна. Манай бүр Глазго 3 багтай. Тэгээд одоо хэдэн балтай? Одоо ч гэсэн гоо. Бакет шаад гэдэг. Яалт ормоор юм байна да. Танаа энэ чагалгаа орох боломж байгаа юу? Боломжгүй тий. Тэлж таа. Засгийн хамруулагчийн дэмжлэгийн тасагтай хүний ч үзэж байна одоо. За юу. Хүн ч одоохондоо ерөнхийдөө биеийн байдал маш хүнд байна. Амьсгал дарангуул ороод эхэлсэн. Одоо манай засгийн хамруулагч тасгийн эмч тэнд унтуулаад цагаан мөрөөс олонд нь гуурс тавиад нэг өсөндөө амьсгалыг дэмжих хүднээс зохиомжтой амьсгалын аппаратанд тавьж байна хүний чинь. За юу. Хүний тархинд маш хүнд гэмтэл авсан байна. Тархиныхаа нэг талын бөмбөлгүүдээр маш том хэмжээний хатуу айлсны дээрх цусан хураа, гавлын ясны хугарал, за нөгөө талдаа тархины эдийн няцрал. Ингээд энэ тархины гэмтлийн улмаас тархи дарагдаад амь насны аюулд учирсан байна одоо. За тэгэхээр хүний чинь бид нар амь насыг аврах зорилгоор гэмт цог судлалын үндэсний төрөв тээвэрлэж тэндээ яаралтай мэсаслын эмчилгээг чонготой шууд хийх төлөвлөгөөтэй байна. За хүнийхээ биеийн байдлын талаар мэдээлэл авбуу. За Энэ ЭДВ яах вэ? Байгаа юу? Байвал үзэгдэхтэй байвал энэ тавьсан байхгүй шууд аваа шууд авахгүй.